Сэндийн инхват контрол комендатор нэвтрүүлэг зав гариг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана эрх мэд үзэгчдээ. Комендатор нэвтрүүлгийн энэ дугаараа бид нар тоо үзүүлэлтийн тухай одоо ярина. Тэгээ тоо үзүүлэлт гэдэг бол бас олон зүйлийг илэрхийлж байгаа. Тэгэхээр Монгол хүн, Монгол улс өнөөгийн байдал бол одоо ямар байгааг тоон үзүүлэлтээр илэрхийлэхээр бид нар бас үндэсний статистикийн хорооны дарга Арын Зайг урьж ирэлээд байна. Та сайхан намарч байна уу? Таны ажил дээр тавлгуу. Сайхан намарч байна уу? За. Тэгэхээр анх одоо таныг ингээд тамдигдж яхад бас би бас ингээд харж байгаа. Тэгээд та бол одоо үеийн статистикийн яг энэ одоо удам дамжсан юм хэрэгжлийн хүн. Тэгээд таны өвөө Жасарава одоо Монгол улсын яг төлөвлөгөөний комиссод яг эдийн засгийн одоо гол байгууллага бас энийг л удирдах байсан. Дараад нь сайд нарын зөвлөлийн олон сар хийжсэн. Дараад Монгол улсын ерөнхий сайдар ажиллажсэн тий. Яг одоо ийм тоо дундл одоо суудаг хүн байсан шүү дээ. Та бол одоо энэ ийм гэр бүлд одоо өсч хүмүүссэн хүн бас ингээд Монголын үндэсний статистикийн хорооны дарга болж байгаа бас их дотор оос ингээд ажил аюу тийм эргээр хүлээж авч ийлээ. Тэгээ Монголын төр засаг бас ингээд өмнөх одоо ийм одоо төр засгийн том зүтгэлтнүүдийн бас үр хөдлөлийг бас ингээд ажил тавьж байгаа надаас өөрөө тавьж байгаа шүү ярьж ирсэн. Надтай бас олон хүн бас ичлэн бас сэтгэлдээ байсан би итгэлтэй байна. Баярлалаа. Өвөгийнхаа талаар одоо ч ихсэн бодсон ч ер нь ард иргэдийн сэтгэлдлийг бодсон ч Жасараава гэхлээр ер нь хонгилын үзүүрт гэрэл харагдана хэмэж байсан ерөнхий сайд гол одоо 92 оны инфляци одоо 325% хүржээсэн тэр лангуун дээр одоо хоолсон давс гойман гэж ярьдаг ч тийм ээ тэр үеийг давж гаргасан 4 жилийн хугацаанд одоо эргэж нөгөө бодлогыг засч чадсан мундаг гавьяат эдийн засагч ерөнхий сайд гэж одоо хүн болгоны сэтгэлд хоногшиж үлдсэн байдаг. Өвөө маань бол мэдээж надаа бол миний өвөө л байгаа тийм ээ. Тэгэхээр яг тэр мундаг мэрэгжлийн талаас нь бол яг бусдтай адилхан хэмжээний л харна уу гэхээс хойш яг өвөөгийн ажил руу одоо яг дотоод гүн рүү нь тэр жоохон хүүхэд яаж харж мэдэх үү? А гэхдээ өөрийнхөө үлгэр дуурайлал, өөрийнхөө сургаал юу гэдгийг тийм ээ одоо хамтдаа авч явах. Тэр өөрийнхөө биеэр үзүүлэх, за сүулдэ ч гэсэн өөрийн гэсэн одоо дурсгал, дурсамжууд бичиж үлдээсэн ярилцлагуудыг харах юм бол яг л одоо өнөөгийн нийгмийн чиг хандлага болоод одоо үр хүүхэд ирээдүйн залуучууд бүгдээр одоо хаашаа ямар бодлого тээж улс орны хөгжлийн төлөө ямар одоо зөвтгөлтэй явах ёстой вэ гэдгийг бол харж сурч явдаг байгаа. За статистикч гэдгийн хувьд өвөө маань Москвагийн эдийн засаг статистикийн сургуулийг одоо төгсөж ирсэн. Эмээ маань ч гэсэн тус сургуульд сурж исэн. Ээж маань ч гэсэн тус сургуульд сурж байгаад за эргээд МУИС-ийн статистикийн сургуулийг дүүргэж за МУИС-ийн статистикийн тэнхмийг одоо 60-ад онд анх үүсгэн байгуулагдсаж байсан өвөө маань, эмээ маань тэнд багшилсан. Ээж маань бас одоо энэ статистикийн тэнхэнд багшилж исэн юм статистикийн хүмүүс байгаа. Үй удмаар статистик гэдэг юм маань өөрөө л намайг жоохон байхад ээж маань намайг гаргачихад хүүхэд харах хүн байхгүй сургууль руугаа бас дагуулж очиод одоо кафедрийн хаард нуугаад одоо хичээлээ заадаг байсан. Тэгэхээр л одоо өөрөө мэдсэн мэдээгөө тэр хичээлүүдийг бас мэдчихсэн сонсчихсан л гэж ойлгож болно. Тэр бас энэ бас хувь заяа байна тий. Их сонин хувь тохиол би их баярлаж явдгийн тий. Та ч одоо бас юу штэ нийгэм судлаач. Нийгэм судлаач. Европт бас эзэмсэн. Тэр бас танд бас энэ сэдэв бас илүү ойрхон сэдэв болж байна. Нийгмийн сэдэв тий. Ер нь би Германд улс төр нийгэм судлал түүхээр одоо мастера хамгаалсан 8 жил сурсан. Тэгээд яалтчгүй өнөөдрийн нийгэмдэр одоо тулгамдж байгаа энэ асуудлууд тоогоор илэрхийлэгдээд уншигдчихлээр би ажилдаа маш дуртай. Нэг тооны ард яагаад тэгвэл энэ нь ямар учиртай гэж байнга өрөөсөө асууж их гүнзгийрүүлэх тусмаа манай статистикчд ер нь л ажилдаа их дуртай хүмүүс байдаг шүү дээ. Жасараава хувьд бол би бас дулсан жилэн уншиж байхад бол өөрөө бол ерөнхийдөө болыг гэж бас татгалзаж исэн. Энэ нь одоо бас нэлээ намынхан зүгээс нэлээ хүчилж ийж одоо ерөнхий сайдаар ажиллаж одоо энэ хүдэд аван туулуулж исэн. Сүүлд би амар жагал бас ерөнхий сайд амар жагал гишүүнтэй бас ярилцлага хийж чадсан.
Ерөөсө хоёр хүн байдгийг ингээд нэг нь одоо сүулт одоо амар завраас татгалзаж байгаа юм хэрэг содлохос. Тэр энэ эдийн засгийн хүмүүс энэ тоо мэддэг хүмүүс бас хариуцлагыг хумсарч гэж ойлгоод байгаа байхгүй тийм их хүнд би чадах болов гэд энийг хариуцлагыг өөр чадах болов гэх тийм энэ хариуц надамшлаас илүү хариуцлах гэж харж ирсэн байна ер нь. Ер нь өмнөх төр засгийн болоод энэ боловсон хүчний бодлого ямар байсан бэ гэдэг талаар ярих юм бол илүү гүнзгий ойлгох болов. 90-р оны өмнө одоо нам засгийн бодлого улаан шугам одоо сургууль төгсөж байгаа хүмүүсийг улаан шугам татхаас ахуулаад хин ямар салбарт илүү одоо үр дүнтэй ажиллаж чадах уу, хэнийг хаан сургах уу гэсэн бодлого явуулахаас эхлүүлээд ажлын байраар хангах. Нэг ажлын байран дээр сургаж дадлагжуулаад нөгөө ажлын байр руу сэлгэж одоо үе дистрата хүнийг бэлтэж явж исэн бол одоо цагт тэр бодлого маань нэгэнтээ алдагдаад нэлээд олон жил боллоо. За өвөөгийн маань яг тэр үед бол мэдээж нөгөө би дарга болно гэсэн сэтгэл бол төдийлөн байгаагүй. Харин яг хариуцлага би чадах уу? Надаас өөр мундаг хэн байна уу гэж хардаг байсан цаг үе байгаа. Тэгээд тухайн үед яг таны хэлснээр өвөөгийн өөрийнх нь дурсамжинд нь байдаг. Одоо залуучууд намайг дэмжиж одоо залуучууд санал болгосон. Таал одоо орчлолчдын холбоонд. Таал одоо төлөвлөгөөний комист. Таал одоо намын төр засгийн одоо энэ ажил бэлтгэсэн хүн гэж үзэж байна. Одоо та биш юм бол өөр хэн байх вэ гэж одоо залуучууд бид нар таныг дэмжиж байна. Та өөрөө нэр дэвшдэггүй маа гэхэд ядаж та нэр дэвшихгүй гэж битгий хэлээ. Бусдыг бол одоо бид нар өөрсдөө бас шийдэж нэр дэвшүүлж за тэгээд одоо нөгөө бахурлаараа хурлаараа шийдэх хүмүүс нь шийдгээ гэж одоо бас гарч исэн тийм төгөлд. Тэгээд их оновчтой шийдвэр болчихсон. Улс орнд одоо өөр ашиг өгсөн тийм шийдвэр бас өнөөдөр бол цаг үл өөрт өнөөдөр бол одоо би чадна л гэж юм бол тэ. За тэгэхээр та өөр тэгэхээр тоо. Тэгэхээр тоо гэж юу юм бэ? Тоо гэдэг бол хүний амьдралын бүх юм. Бүх юм багтна. Бүх юм багтна. Бүх бүгдийг тоогоор илэрхийлж болно тийм ээ. Тоо гэдэг нэг ялангуяа статистик гэдэг бол ердөөсөө юмс үзэгдэл хоорондын одоо тэр шинж чанарыг илэрхийлсэн. Түүхийг тоогоор бичиж үлдсэн. За түүхийг гэхдээ өчигдрийг, за бас өнөөдрийг өнөөдөрт суурлаад маргааш шиг тодорхойлдог одоо шинжлэх ухаан. Тэгэхээр тоог сайн ойлгож уншиж хооронд нь харьцуулж чаддаг хүн бол уран зөгнөлч биш, харин маш сайн бодлого шийдвэр төлөвлөгч, бодлого шийдвэр гаргагч мөн гэж хэлмээр. Тоо гэдэг хэрэг. Биэс ингээд одоо үндэсний статистикийн хороо гэдэг жид болгон бас ингээд тайлан гаргадаг тий сар болгон ингээд мэдээлэл өргөддөг энийг бол одоо манайхан бол ингээд эвлийнхэн сонирхож хүлээж ийдэг. А тэгэхээр ер нь бол ингээд бас ингээд тоо заримдаа бол юу гэдэг бас ингээд үүдийн зарим иргэд бол сайн ойлгохгүй манай монголчууд бас сүлүүд ингээд тоог уншихгүй тэгээд ийм асуудал бас байгаа тий. Тэгэхээр би зүгээр бодож байгаа энэ том тоо ярихаар ойлгохгүй юм. Тэгэхээр энэ тоог бас нэг өрх гэрийн хэмжээнд буулгаад нэг өрх гэрийн хэмжээнд хөлөө ярилцвал илүү ойлгомжтой болох юм болов гэж бодож байна. Тэгээд яг хөө зүгээр ерөнхийд өнөөдөр ингээд Монгол гэр бүлийн аваад үзвэл одоо насны хувьд яаж үзэх вэ? Хүн аа мэн, хүн аа мэн. За энэ өрх гэрийн нэг хүн аа мэг авч үзвэл ямар шоу харагдаж байна? Статистик гэдэг бол өөрөө за статистикийн байгууллага үүсэж хөгжөөд 94 жилийн ой тохиож байна тийм ээ. 94 жил энэ байгууллага альпын ёсоор үүсгэн байгуулагдаа тоо мэдээлэлээ цуглуулад өнөөдөр статистикийн тухай хуулиараа нийгэм эдийн засгийн одоо 5 бүлэг за тэр дотор 346 жижиг үзүүлэлтээр задарж нийгэм эдийн засгийн тоо мэдээллийг сар улирал за жилээр нь би болгож гаргаж байгаа. 10 тооллого судалгаа хийгдэж байгаа. За тэгээд ингээд нөгөө сар улирлаараа юм том цуцаа номнууд гардаг. Цаг үеийн тулгымсан асуудлуудаар бас тусгайлсан судалгаанууд хийгдэж одоо нийгмийн тулгымсан асуудлуудыг бас гаргаж ирж байгаа юм шинжлэх ухаан. Гагцгүй хэрэглээнд буюу одоо жирийн иргэдэд болоод бусад одоо хүмүүст статистик гэдэг юм маань өөрөө яг хэр ойрхон бэ?
Яг одоогийн өнөөдрийн байдлаар хоёлоо гудамжинд гараад статистик гэж юу вэ гэж асуух юм бол за нөгөө нэг цалин хутлаа зарлаад идэх газар гэж бас нийлэнх нь хэлэх болов тийм ээ. За эсвэл одоо малаа тоолоод идэх. За ер нь энэ малчаа хутлаа тоологддаг штэ гэдэг ч юм уу. Нэг иймштэ тиймштэ гэсэн хандлага л их байгаад идэх болохоос биш. Яг дотор нь ухаж за ер нь яг ямар мэдээлэл гаргадгийг энэ тооны ард юу байгаа мб гэж ойлгох хүмүүс маань хэд байгаа вэ гэдэг нь бол бас их чухал байгаа. Тэгэхээр яалтчгүй өнөөдөр бид статистик гэдэг ямаар хүний амьдралын бүхий л одоо төрхөөс ахуулаад нас бартал нь бүхий л одоо үйл ажиллагааг илэрхийлж явдаг бол таны сая хэлсэн өрхийн мэдээлэл бол түүний бас нэг бүрэлдэхүүн болж идэг. За өрхийн нийгмийн эдийн засгийн судалгаа гэж улирал тутамдаа явагддаг юм судалгаа. Өрхийн нийгмийн эдийн засгийн судалгаа нь бол төв үр судалгаа. Тэгээд энэ дээрээ суурлаж ямар үзүүлэлтүүд гардаг вэ гэхэлээ 16 мянган өрхөөс авч байгаа мэдээлэл төр нөгөө л ядуурлын судалгаа, ядуурлын тоо дүнчин гардаг баг. Тэгээд одоо өрхийн орлого зарлага дээрээ суурлаад тухайн одоо юу гэдгийг хэрэглээний бүтц. За өрхүүдийн одоо юу гэдгийг хүнсэндээ юу хэрэглэж байна, яаж өөрчлөгдсөн, орлого зарлага нь яагаад ер нь манай Монгол өрхүүд зарлага нь орлогоосоо давсан үзүүлэлттэй байгаа юм бэ? Энэ манай өөрөө юуны үзүүлэлт вэ гэдэг ч юм уу тийм ээ. Тийм одоо дэлгэрэнгүй маш дэлгэрэнгүй мэдээлэл гардаг байгаа. Тэгээд дунд цалин дээр хүмүүс бас хэрдэ шүү их өндөр байна гэдэг юм уу тий. Тий. Тэрийг нь тодруулах. Дундаж цалин гэдэг мэдээлэл чинь өөрөө ямар ач холбогдолтой мэдээлэл юм бэ? Дундаж цалин өртөөс үндсэн цалингийн мэдээлэл ч өсөж биш байхгүй. Үндсэн цалингийн мэдээ биш. Би хэлээд байдгийн. Дундаж цалин гэдэг чинь маш амьд мэдээ. Аа үндсэн цалин дээр нэмэгдээд олговор нимэгдэл хөлс цалин урамшуулал бүх мөнгөн олхур татвараас өмнөхтөн буюу одоо тухайн хөдөлмөрийн зах зээл дээр эргэлдэж байгаа мөнгөн дүнг нэг ажилтнд жигнэж үсэх юм бол энэ маань өөрөө улсын дундаж жигнсэн цалин гэдгээр болно. Тэгээд энэ хэнийг илэрхийлж гинэ гэхэлээр зөвхөн албан ёсны хөдөлмөр эргэлж байгаа хөдөлмөр нийгмийн хамгааллын яам одоо юу гэдгийг нийгмийн даатгалын ерөнхий газар татвараа төлөөд одоо бүртгэгдсэн захиргааны мэдээлэл. Тэгэхээр ердөөсөө энээс одоо илүү үнэн мэдээлэл гэж байхгүй яагаад тэгэхээр бүртгэлийн захиргааны мэдээлэл. Тийм энэ ердөөсөө захиргааны бүртгэл буюу одоо бүх одоо тэр татвар төлж байгаа хүмүүсийн бүх дүнгийн аваад татвар төлсөн хүмүүсийн тоотойгоо хамаатай байна шүү дээ. За тэгээд яаж яануу гэхэлээр эн чин 39.7 мянган аж ахуй нэгж байгууллага нийгмийн даатгалын шимтгэл буюу одоо энийг төлдөг юм байна. За 636.5 мянган ажилтан байгаа юм байна. Энэ ажилтнуудыг авч үзэх юм бол нэг ажилтанд 1 сая төгрөг байна гэдэг. Тэгэхээр ердөөсөө эн чин дундаж цалин гэдэг нь нэгдүгээрт маш амьд юм байна. Улирлаараа өөрчлөгдөн. Тухайн улиралт одоо барилгын салбар их хөгжсөн одоо зуны салбарт бол угаасаа тэгэж шүү дээ. Хөдөө аж ахуйн салбарууд, барилгын салбарууд, уулуурхаан салбарууд идэвхжиж явдаг. Тэгэхээр тэр өндөр цалинтай салбарууд идэвчээд орон тоон ч гэсэн нэмэгдээд ажлагчдын тоон нэмэгдээд явхаар өндөр цалинтай хүмүүсийн тоон нэмэгдээд нийт одоо үнийн түндээ шууд нөлөөлж цалингийн дунджид бол бас шууд нөлөөлнө. За эргээд энэ маань дараагийн өвлийн улиралтаа бол одоо багасах гих мэтчлэн энэ мэдээнууд байдаг учраас эргээд энэ улирлын нөлөөллүүдийг харах гих мэтчлэн илүү шинжлэх ухаанчаар хандах юм бол эрэгтэй эмэгтэй хүүсийн ялгаа бас энэ цалингийн мэдээн дээр их харагддаг байгаа. Эрэгтэй хүмүүсийн дундаж цалин эмэгтэйчүүдийнхээс өндөр. Гэхдээ энэ маань өөрөөр эргээд юуг илэрхийлдэг вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүн нэг мэрэгжил дээр хоёр үр цалин аваад байна гэсэн үг бас ердөөсөө биш. Өндөр цалинтай ажил албан дээр эрэгтэй хүмүүс байгаад байна. Уурхаа гэх юм. Тийм тийм. Хамгийн өндөр одоо уул уурхаан салбарынх бол 2.4 сая төгрөг гэж байгаа тийм. Газ дараа л. Дараг. Удирдлагын төвшөнд бол бас дийлэнх нь эрэгтэйчүүд шүү дээ. Аа жижиг буюу одоо үйлчилгээний бага цалинтай салбарууд дээр эмэгтэйчүүд ийлэх байна гэд. Тэгээд энэ дээр чинь гендер ярих юм бол энэ тоон дээрээ суурлаад ингээд маш олон өргөн хүрээний одоо мэдээлэл байгаад.
ярих сэдв маш олон. А гэхдээ зөвхөн одоо юу гэдэг дундад цалин 1 сая төгрөг гинэ хэнийг нэмэгдсэн юм бэ гэж хайдаг нь бол өөрөө ердөөсөө ерөөсгөл. За энийг эргээд харах юм бол байгууллагын хэлбэрээрээ за төсвийн байгууллага юм уу ХХК юм уу төрийн бус байгууллага юм уу хувьцаат компани юм уу төрийн өмчт үйлдвэрийн байгууллага юм уу гэдгээрээ ялгараад явчихчих. Бид нарын өнөөдөр бухимдаад байгаа багш нар эмч нар гэд ирэхлээр төсөвт байгуулдаг байхгүй юу? 192 мянган төрийн албан хаагчтай шүү дээ. 192 мянган төрийн албан хаагчийн цалинчин угаасаа хөдлөшгүй. Энэ бол засгийн газраар одоо батлагдаж, одоо үндсэн доод жишг нь бол батлагдаж явдаг байгаа. За түүн дээрээ нэмэгдээд юу орж ирэх үү гэхлээр нөгөө миний ажилласан жил, миний нөгөө эрдмийн зэргийн нэмэгдэл гих мэт одоо нэмэгдлүүд нь орж ирээд хүн бүрээсээ тусгайлан одоо байгаа. Тэгээд одоо ямар оронтон дээр ажиллаж байгаа нь зэрэг дивээсээ хамаарат явчихна. Төсвийн албан хаагчдын хувьд бол дундаж цалин нь 780 мянган төгрөг гэж гарч байгаа. За энэ бол эргээд бас гар дээр ирдэг мөнгөний илэрхийлэл ердөөсөө биш. Харин татвараас өмнөх түв. Төрийн албан хаагчдын цалин 2014 оноос хойш ердөөсөө өсөөгүй байсан. Сая нөхцөл бололцоо өсөж засгийн газар одоо сая нимлээ. Он гараад бас нимнэ гэсэн юм байгаа. Цааш та одоо эдийн засгийн нөхцөл байдал болоод бүх юмс одоо сайхан болох юм бол хуулийнхаа хэрэгжилтийг хангаж төрийн албан хаагчдын цалин одоо хувийн албан хувийн салбарын цалин хөлстө дүүцүүлэх хэмжээндээ авчихгүй бол төрийн албанд мэрэгжлийн одоо сайн хүмүүс тогтохгүй нэ. Цалин аж амьдралд хүрэлцэхгүй байна аа. Тийм ээ? Үнийн өсөлт, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний ердийн одоо үн. За тэгээд нөгөө хүмүүсийн зээл. Ягаад ер нь өнөөдөр цалингийн зээлтэй маш олон хүн байгаад байгаа. Байрны зээлтэй гих мэтчлэн нөгөө нэг цалин хүрэлцэхгүй байгаа учраас л дараа дараагийн одоо алхмуудыг аваад байна шүү дээ, тийм ээ? Зээл гэсэн нь одоо Монголын хүн амын ер нь хэдэн хувь нь ер нь бол ингээд зээлтэй байна. За зээл дээр улс оронд одоо юу тийм хүмүүстэй үнэхээр л тусдын болёо амьдралын одоо жохон ч ихсэн хөнгөлөё гэж байгаа бол зээлийг одоо тэглэх биш харин зээлийн хүүгэл бол ярих хэвээр болох хэвээр тийм болгох хэвээр зээлийн хүүг ярих хэвээр. За 2018 оны 2 дугаар улирлын арилжааны банкуудын зээлийн дансны тоог манайх бас одоо гаргасан байгаа. Монгол банкны мэдээлэлд цуурлаж гардаг байгаа. 1,79,000 зээлийн данс. Монгол улсын хэмжээнд. За энэ дотор юу орж ийнө гэхэлэр 308,000 цалингийн зээл байна. 233,000 тэтгэврийн зээл байна. 42,6,000 жижиг дунд үйлдвэрлэлийн зээл байна. 276,000 хэрэглээний зээл байна. 183,000 сургалтын, аяллалын, малчны зээл байна. 23,000 ипотекийн зээл байна. Хэмжээлэн тоонууд байна. За энэ тоонуудаа нөгөө хүн амынхаа тоондоо ингэж харьцуулаад үзэх хэрэгтэй байхгүй юу? За тэгэхээр яаж ийнө гэхээр нийгмийн даатгалын сангаас өндөр насны тэтгэвэр авдаг 283,000 тэтгэвэр авагчд байна гэсэн тоон үзүүлэлт байгаа бол үүний 233,000 283 тэтгэвэр авагч 233,000 тэтгэврийн зээл авсан. Чи баг 80-аас дээш хөө 85 орчим хувь гэсэн үг тийм. Тэтгэврийн зээлтэй 134,000 малчны зээл байна. Гэтэл сая тоолохоор 170,000 малчин өрх гарсан баг. Эргээд 170,000-аас 134,000 малчны зээлтэй байна. Тийм 70 орчим хувь гэсэн малчтай. За түрүүний миний хэлсэн нөгөө нийгмийн даатгалын дэвтрээр баталгаажсан буюу одоо аль боёсоор цэнхэр дэвтрээ хөтлөөд явдаг 636,000 ажиллагч байгаа бол 309,000 цалингийн зээл байна. Тална. Тэ одоо цалингаа барьцаалсан зээл байна. За 276,000 хэрэглээний зээл байна. Монгол улсын хэмжээнд идэвхтэй үйл ажиллагаа 2017 онд явуулсан 75,000 аж ахуй нэгж байгуулах байна. За гэтэл 73,000 жижиг дунд үйлдвэрлэлийн одоо зээл байна гэхлээр чинь эргээд бас 50-аас дээш хувь нь одоо бас зээлтэй байна гэж ойлгохдоор байна шүү дээ, тийм үү? Тэгэхээр ердөөсөө энэ бол зөвхөн банкуудын зээлэл орсон байгаа болохоос биш, цаана нь банк бус санхүүгийн байгууллага, за ломбард, зээлдүүлэх хоршоо гих мэтчлэн тоонууд ердөөсөө ороогүй байна.
Тэгэхээр энэ бол ердөөс нь нөгөө нэг мөсөн уул гэдэг бол зөвхөн мөсөн уулын оройн. Тий, иргэд хоорондоо бас одоо нөгөө зээллэг. Тий, байна. Гэхмэт байгаа учраас ердөөс нь манай улс орн бол зээлийн одоо нэлээд их тийм зээлээс зээлийн хооронд өрөөс үрийн хооронд явдаг юм байна гэдэг ч юм бол бас ингэ албаасаар батлагдах юм тоонууд байна. За манай өнөөдөр хүн амыг аваад үзвэл манай хүн ам чинь өнөөдөр бол насны ангилаар бол 35-аас одоо 35 хүртэл насны бол Монголын хүн амыг даван галж байгаа хэвээрээ тийм залуу үндэстэй. Залуу бүтцтэй үндэстэй тийм тийм байгаа. Монгол улсын хүн ам 17 оны байдлаар бол 3.2 сая буюу 3 сая 175 мянган хүн байгаа гэж одоо 17 оны эцсийн дүнгээр байгаа. За түүн дотроо бол хүүсийн харьцаа бол манайх харьцангуй яг ижил штэ 49-51 гэж явдаг. 51 нь бол эмэгтэйчүүд. 50.1. Тийм. Эмэгтэйчүүд. За тэгээд насныхаа бүлгээр бол яг хүүсийн харьцаа бол энэ тэнцүү ерөнхийдөө адилхан яваад байдаг. Нас ахих тусам одоо юу гэдэг ахмад насн дээр бол жохон зөрүүнүүд бол гарч ирдэг байгаа. Дундаж наслалтын тоо бол бас ингээд зөрүүтэй байгаа. За насны бүтцийн хувьд харах юм бол манай нийгэм ер нь их тийм залуу бүтцтэй бусад улс орнуудтай харьцуулах юм бол их тийм эд ажил эрхлэх шин одоо бүтц нь бол их тийм таалагддаг, атархуулдаг юм бүтцтэй байгаа. Одоо яг нөгөө сонгон хэлбэртэй гэж хэлдэг шүү дээ, тийм ээ. Сонгон хэлбэртэй бүтцтэй. Тийм, одоо ингээд хүн амын бүтцийг харуулах юм бол одоо яг эрэгтэй, эмэгтэй, за тэгээд хүсийн бүтц югаараа бол энэ залуучууд нь бол 30 насны эдгэр залуучууд бол хамгийн бэлгийнх нь одоо эзлэж байгаа, тийм ээ, юм зөв бүтцтэй нийгэм байгаа гэдэг. Эдгэр насны бол маш цөөхөн, тийм ээ. Тий. Залуучуудаас 6% эзлэж байгаа. 6.5% хүн амын нийт хүн амын 6.5% одоо тэтгэврийн насны ахмадууд эзлэж байгаа гэсэн тоонууд зөвлөлт байдаг. Ийм байгаа. За 885 мянган өрх байдаг юм байна. За жилд 75 мянган төрөлт шинээр одоо төрсөн маманад байна. За нас баралтын хувьд бол 17 оны хувьд 17 мянган нас баралт байсан байна. За гэрлэлт 20470 гэрлэлт бүртгэгдсэн байна. Гэр бүл цоцлолт нь 3945 гэр бүл цоцлолт бүртгэгдсэн байна. Өрх толхоолсон ээжүүд 76.8 мянган ээжүүд байна. Гэх мэтчлэн одоо хүн амын үзүүлэлтүүд тоонууд бол эргээд нөгөө статистик буюу хүний амьдралыг илэрхийлж байгаа тоонууд. За энэ тоон дээр үндэслээд эргээд нөгөө хүн амын бодлого чинь ямар байх хэвтэй юм. Сургууль цэцэрлэгийн төлөвлөлт, өрхийн одоо имлэг, эрүүл мэндийн байгууллагын үйлчлэгээний хүртээмж гих мэт чинь ууг нь бол яг тоон дээрээ суурлаад хийхдэх юм бол зөв төлөвлөлт нь явагдах ёстой. За боловсролын салбар дээр одоо хамгийн их түгээмэл яригдж байгаа юм маань өөрөө юу вэ гэхэлэр ердөөсөө гал унтраах ажил хийгээд байгаа байхгүй. Манай статистикийн хорооноос бас юу хийдэг вэ гэхэлэр нөгөө хүн амын тоон дээрээ үндэслээд хитийн төлөв гаргадаг байх. 2045 он хүртэл хитийн төлөв гаргасан байгаа. За тэгээд 45 он хүртэл хитийн төлөв гаргасан. Хитийн төлөв гаргахтаа зөвхөн улсаар нь биш одоо бүх байршлаар нь аймаг нийслэл дүүргээр нь тийм ээ. Хүн ам хід болох гэдэг. Төрөлт хід болох гэдэг. Одоо цэцэрлэгийн насны хүүхэд хід болох гэдэг. Гэсэн прогнозыг гаргаж байгаа учраас түүн дээрээ ууг нь үндэслээд за хаан сургууль цэцэрлэгийн хэрэгцээ шаардлага байна. Энэ төгсөж байгаа сургууль цэцэрлэгт сурж байгаа хүүхдүүд чинь эргээд их сургууль байдаг юм уу? За эргээд ажлын байр байдаг юм уу? За ажлын байраас эргээд тэтгэврийн бодлого байдаг юм уу, тийм ээ? Ууг нь бол үе шат дараатай төлөвлөгөө гаргах боломжтой. Төсөв төлөвлөгөө гаргахдаа ирэх жилийн сургуулийн төлөвлөлтийг хаана барих вэ гэдгийг хүн амын хэрэгцээнд дээр одоо үндэслэж гаргах юм бол аль нэг аймагт 200 хүүхдийн суудалтай сургуульд 5 хүүхэд сурах биш тийм ээ. А энд 30,000 хүүхэд сурж байгаа 3 ээлжир сурж байгаа сургуулиудыг нэг ангид 80 хүүхэд сурах биш. Нэг ангид 80 хүүхэд сурах биш. Зөв зохистой бодлого явуулах боломжтой маа гэв. Тэгээд л эргээд нөгөө нэг тооцоо судалгаан дээр суурилсан бодлого шийдвэр гаргачээ гэдэг юм маань өөрөө бас л энэний илэрхийлэл мөн үү? Одоо ингээд маш олон одоо ингээд намууд сонгуулаар ингээд юу гаргадаг штэ
хөтөлбөр гаргадаг. Тэгэхээр бол ер нь заавал эрх баригч нам гэлгүйгээр одоо тэр сонгууль төрөлдсөж бүх намууд л үндэсний статистикийн хоргоор орж тоо баримт дээр сайн сумаар юм биш үү? Харин тийм. Ер нь би 2016-анд өөрөө одоо томилогдоод эрэхтэй ямар бодолтой байсан бэ гэхэлэр статистикийн шинжлэх ухаан статистикийн байгууллагыг одоо жишээлбэл одоо байгаа байрандаа 1967 оноос хойш байгаа. Ердөөсөө нүүгээгүй хэвээрээ тэр байрандаа л байгаа. Улаанбаатар зочид буудлын хойтолд одоо боловсрлын яамтай хамт нэг байранд байгаа. А гэтэл одоо хүртэл статистикийн хороо хаан байдаг вэ гэхлээр стандарттай андуурдаг ч юм уу хаан байгаа вэ гэдгийг ердөөсөө мэддэггүй маш олон тохиолдол. Тэгээ а танах боловсрлын яамтай хамт боловсрлын яамны байранд байдаг. Би тэгээ тоглоод хэлдэг үгүй ээ. Уг нь бол манай байр байхгүй. Тэгээ ердөөсөө энэ статистик гэдэг ямыг яагаад бид нар хэрэглээнд нэвтрүүлэхгүй байгаа юм бэ? Зөвхөн сангийн яам, Монгол банк юу гэдэг бодлого шийдвэр гаргаж байгаа хүмүүст л зориулж энэ тоогоо гаргаад байгаа юм уу? Энгийн хэрэглэгчдэд яаж нээлттэй болох ёстой юм бэ? Тэгэд илүү одоо анхаарч олон нийтэд харилцах хилтэс гэж нэг жижигхэн алба байгуулагдаж нилээдгөө одоо сайн ажиллаж байгаа гэж үзэж байгаа шүү дээ. Ер нь тоо мэдээлэлд илүү ойлгомжтой болгож инфографик хэлбэрт оруулж за цахим хуудсаа шинчилж хэрэглэхэд их хялбар, өнгөтэй, төрхтэй тэгэд нээлттэй бүх мэдээлэлээ байршуулад за өмнө нь юу гэдгийг заавуулчгүй бүртгүүлэх, ирэх авах, за төлбөр төлөх гэсэн асуудлууд байдаг байсан бол тэр бүхнийг халаад за нэгэнтэл бид нар татвар төлөгчийн мөнгөөр салинжиж энэ мэдээллүүдийг бий болгож байгаа учраас аль болох бүх юма нээлттэй төргөн шуурхаа илүү ойлгомжтой, хүртээмжтэй гаргах ёстой юм байна гэд ажиллаж байгаа. Одоо сургалтууд дээр маш их анхаарч байгаа. Тэр одоо статистикийн газраас бас яагаад ашгүй нэ? Юу нэг иргэдийн энэ статистикийн одоо боловсролыг дэвшүүлэхээр бас нэлээ анхаарч гарч байгаа. Тийм. Тийм. Маш. Яг нас насны төвшөнд нь. Тийм. Өнөөдөр би бас их сайхан ажил хийчихэд ирсэн. Яасан гэхээр өнгөрсөн жилийн хувьд бид боловсрол, соёл шинжлэх ухаан, спортын яамны сайд цогцолмаа сайдтай бид хоёр хамтарсан одоо тушаал гаргаж. Ерөнхий боловсролын сургуулийн математикийн агуулгад угаасаа байдаг статистикийн сэдв байдаг. А гэхдээ тухайн математикийн багш нар хүүхдүүдэд заахта өөрөөхөө мэдлэгийн түвшинд статистикийн онолыг заагаад байна уу? Нэгцэн аргачлал арга зүй байна уугүй юу? Яаж одоо нэгтгэх үү? Яаж одоо багш нарт туслах үү гэд. Тэгээд багшийн гарын авлаг гэсэн ийм ном гаргасан. Ийм багшийн гарын авлаг. Энэ маань хичээлийн агуулгад нь угаасаа байдаг 1-11-р ангийн одоо хичээлд математикийн агуулгад нь статистикийг заахтаа одоо ямар жишээ оруулах ёстой юм одоо багшд нь л яг гарын авлага болж өгсөн юм хөрхэн сонирхолтой тэмдэг гаргасан байгаа. Тэгээд өнөөдөр энийг боловсролын хүрээлэнтэй хамтдаа одоо энийг боловсруулж багш нарт одоо энэ хичээлийг яаж заах вэ гэсэн сургалтуудыг явуулж эхэлсэн. Монгол улсад байгаа бүх сургуулиудад бүх одоо математикийн багш нарт ном хэлбрээр нь, CD хэлбрээр нь үн төлбөр хүргэж байгаа. А тэгэхээр сургуулийнхаа тоогоор бид нар хэвлэгтэй бол нэг 70,000 ширхэг хэвлэж явуулсан байгаа. Тэгээд номын сангуудаар, за ихтэй сургуулиудаар тараалсан байгаа. За вебсайт дээр бас ингээд нээлттэй цахим хэлбрээр байршуулсан. Тэгэхээр ээж аав нар ч гэсэн өөрсдөө татаад өөрсдөд ч гэсэн маш их сонирхолтой хүүхдүүдэрээ зүгээр нэг хоосон зураг зурулах биш одоо юмс хоорондын үзэгдлийг бас яаж ялгах уу гэдэг байдлаар энэ номыг ашиглах юм бол бас их сайн. Энэ ном зүгээр ингээд өнгөс харахад бол зүгээр ингэж харагдаж байгаа л да. Ер нь бол одоо ингээд энэ бол зөвхөн хүүхдүүд ч биш бас ингээд ер нь бол Монголын иргэнд одоо ингээд тоо хүмүүсийг зүгээр хүлээж аваад байдаг шүү дээ. Тэгэхээр тийм биш. Тохоог бас уншиж сурах тэгээд анализ хийж сурах. Одоо хүний анд аналитик ухаан гэж үүдэг шүү дээ. Энэ шинжлэх, шинжлэхт өгөх ухааныг бас хөгжүүлэхэд нэг чухал хувь нэр оруулж байгаа болов уу? Зарж. Тэр нь бол ер нь чадамжтай иргэний бий болох гэсэн одоо нэг суур гаргаж шүү дээ. Тэгээд би энэ номонда бас их хайртай. Өвөө маань багш, эмээ маань багш, ээж маань багш, аав маань багш, нөгөө өвөө маань багш. Тэгэхээр эрдөөсөө багш гэдэг юм багш гэдэг мэрэгжил хичнээн чухал уу? Тийм ээ. Одоо багшийн хүүхдэд оруулж байгаа хөрөнгө оруулалт бол ердөөсөө улс орныг хөгжүүлэх үндсэн гол суурь байхгүй тийм ээ. Тэгэхээр энэ бол айгүй тийм хэрэглээний ачлуулт маш өндөр ном бай, тийм ээ. Тийм. Баяр хүргээ. Энэ багш нарт болсон нэг чухал арай алга байна. Тэгэхээр яг бол багш нар гэдэг бол одоо маш чухал хүмүүс. Би багш нартай бас ярилцсан гэжсэн.
одоо энэ ирээдүйн иргэдийг бэлдэх, ирээдүйн чадвартай иргэнийг бэлдэх, улс орны хөгжүүлэх гол суурийг тавих хүмүүс багш нар. Тэгэхээр бол бид нар бас багш нарыг дэмжиж чиж бас улс орны хөгжүүлэн шүү дээ. Өнөөдөр зөвхөн одоо бүгдийн нэг юм бүтээгдэхүүн үүсгэх шүү дээ. Хамгийн гол нь хүнээ хөгжүүлэх ёстой дээ. Тэгэхээр энэ нь аюул сайхан том суур тавьж байгаа юм байна. За ерөнхий боловсролын сургуульд одоо ингэж гаргачихлаа. Сэтгүүлчтэй яах вэ? Манай хамгийн гол мэдээллийг нийгэм түгээж идэг, мэдээллийг дамжуулж идэг гол хэвлэл мэдээллийн ажилтнууд. Тийм, хэвлэл мэдээллийн ажилтнууд. Хамгийн гол хэрэгсэл нь ууг нь бол тоо баримт байхгүй юу? Тийм. Тоо баримт дээрээ суурлаад хаана юу болохгүй нү гэдэг тэр нөгөө 90 сурвалжлах мэдээллийн гол одоо хэрэгсэл гэх юм одоо их мэдээллийн их үсэр нь ууг нь бол тоо. Жишээлбэл гимт хэргийн тоо байдаг ч юм уу те гимт хэрэг яаж өсөд байгаа гимт хэргийн хохирогч хүүхэд буруу мэдээлэл дээр сурлаж ямар альва нэгэн мэдэгдэл гарах юм бол бас их хүнд зөвд бодлого шийдэр гарахгүй. Тэгэхээр ердөөсөө тоотой ажиллаж сурах хэрэгтэй. Мэдээллийн их үсэр болоод одоо юу гэдгийг хянаж шалгах энэ тоо мэдээлэлтэй ажиллах нь бол ердөөсөө маш чухал. Дээд дорго. Доросоо бол хүмүүс өөрсдөө чадамжаа дээш хөтлөхтэй. А дээр байгаа хүмүүс нь зөв бодлого, тий, шийдвэр гаргахад, тий, энэ бол одоо юуны маш том тулгуур. Тий. За тэгвэл одоо ямарсан ингээд гол уур байхад бол живчихгүй юм байна, тий. Ирээдүйн үл бол хөрөнгө оруулчихлаа. Өнөөдөртөө яах вэ гэдэг нь бол тэгэл яалтчгүй нээлттэй байх, хамттай одоо хамтарч ажиллая, сургая, мэдээллийн үгийн манад хандаач тийм ээ одоо юу тийм Дэлхийн банкны төсөл бас манад дээр их хэрэгжиж ухаалаг засагч гэж байна. Статистикийн чадвархийг бэхжүүлэгч гэж сая бас хэрэгжсэн. Тэгээд тэр төслүүдийнхаа хүрээнд бид нар маш олон сургалтуудыг явуулсан. Одоо ч гэсэн явуулж байгаа. За сэтгүүлчдэд явуулсан, улсын их хурлын гишүүдийн зөвлөх туслахуудад явуулсан. За улс төрийн намуудын бүлгүүдэд бас одоо энэ сургалтаа явуулсан байгаа. Аж ахуй нэгж байгууллагуудаар сургалтуудаа явуулсан. Аймаг орон нутгийн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлууд болоод одоо бүхэл бодлого шийдвэр гаргаж байгаа төвшин бүртээ ууганд хүрэх гээл хичээн чармаагаал ажиллаад байгаа. Тоо бол ер нь одоо ингээд их чухал гэдэгтэй санал нэг үүтэй чинь тэ. Би бол тоо бол ерөнхийдөө ингээд анх олон бодсон тоо чанар бол чанар гэж хоорон салгадаг байсан байхгүй. Гэхдээ би одоо бол ингээд боддоо шүү дээ. Одоо би ингээд урд хөршийг хараал тэ. Хятад улсын хөгжлийг хараал энэ хүн амт олоо та энэ тхий улсыг хараал хүн амтад харьцуулж хараад ч юм уу одоо ингээд эн том гүрний хөгжүүд хараад тахтер тоо бас нэг өдөр чанар шилждэг юм гэж хараад байгаа байхгүй. Би бол энэ тийм одоо юу гэдэг нь яг уу ингэ шууд ингээд утгаараа бичсэн ингээм бас шилждэг байх шиг байна гэж хараад. Тэгээ ер нь тооноос чанарт тоо болон чанар гэсэн хоёр үгнээс бол маш олон ямиг бол хооронд нь бас ингэж тоглож болно л та. Жишээлбэл малын тоон дээр хоёлаа ярих юм бол тоо чухал биш харин чанар чухал байна гэдэг ааш шүү дээ тийм ээ. За хүн ам дээр үзэх юм бол харин эсрэгээр ийм бага хүн амтай байна. Энийг өшөө чанаржуулаад олон хүн амтай болох хэрэгтэй байна. Ажиллах хүчээ нэмэгдүүлэх хэрэгтэй байна гэх мэтчлэн одоо салбар бүр дээр үүрэн гэсэн одоо онцлогууд байгаад байгаа. Тэгэхээр одоо яг хятадтай гэх юм бол мэдээж нөгөө нэг хүн ам их байгаа учраас тэр дотор ч бас их цойлж гаргаж ирэх хоорондоо нөгөө нэг өрсөлдөөн их байгаа учраас оюуны өрсөлдөөн бас их бий болж шин шалгаралт явагдаж тийм ээ. За тэгээд шин технологи одоо шин дэвшилтэт технологиуд маш хурдан хөгжиж явж байна. Улс орны хөгжил маш хурдан байна. За хэрэглээ гэхэд ч хүртэл тийм ээ. Одоо ямар нэг юм борлууллаа гэхэд ч хэрэглэгч маш олонтой учраас зах зээл дэшин тэмүүлж дээ. Тэр зүгээр тэмүүлж дээ. Тийм тийм. Тэгэхээр Монгол улс өөрөө ямар бодлого явуулах хэвтэй тий. Гадагшаа тэлсэн бодлого явуулах юм, нийлдтэй байх юм, хаалцтай байх юм уу? Тэгээд нөгөө мэдээлэл дээрээ суурлахгүй болохоор ч юу тийм бид нар яг үнэхээр энэ нөгөө нэг хятад гэхлээр л хүм болгоо ингээд юм байх хэвтэй юм уу? Уггүй л уучлаараа эсрэгээр манай одоо үйлдвэрлэгч улс орон биш штэ бид нар чинь хэрэглэгч улс орон байхгүй юу? Тэгээд хэрэглэгч хамааралтай хэрэглэгч улс орон. Тэгээд энэ бодлого яаж засах юм? Юу одоо 90 оноос өмнө бид нар юу үйлдвэрлж чаддаг байгаад манай зах зээлийн одоо ажилтрын ядч салбарын бүтц яаж өөрчлөгдөд явсан юм? Тэгэхээр одоо хоёр зүйлийг сонирхож байна. Нэгдүгээр нь бас ийм тоо баримтуудад тулаад үзэхдээ юу авах гэж бодож байна? Монгол улсад. Монгол улс гадаашаа бол маш баялаг харагддаг. Тэ нүүрс, хаалт, зис, молибден гэл одоо ингээд бүхэл одоо баялагуд ингээд гарч байгаа шүү дээ. Түүхийд хамгийн хямд үнээр гарч байгаа гадаашаа бол.
хариут манад юу орж ирж байна гэхдээ ер нь бол Монгол бол ингээд үсэлээд байгаа шүү. Ер нь бол ийм хаягдлын орн болоод байна уу гэж тэр тал дээр танд бас хэлэх тоо баримтууд бас байгаа байх. Сүүлийн 28 жилийн түүхийг харах юм бол аж үйлдвэрийн салбар одоо ямар бүтцтэй байсан юм бэ гэдэг. 90 онд манай аж үйлдвэрийн салбар 57.4% боловсруулах үйлдвэрлэл эзэлдэг байсан. Одоо 2017 онд 26.3% эзлэж байна. Бух 50% орсон тий. За 90 онд уул уурхай олборлолтын салбар 35.2% эзэлдэг байсан бол өнөөдөр 66.9% эзлэж байна. Тэгэхээр энэ хоёрын байр нь бол ингээд солигдсон байна. Энэс зөвхөн энэс харахад юу харж болох вэ гэхээр бид нар өөрсдөө үйлдвэрлэж нэмэн үртэг шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд болоод газар шороогоо ухдаг болсон байна л гэсэн илэрхийлэл шүү дээ, тийм ээ. Зөвхөн одоо хамгийн энгийнээр хэлэхэд. За боловсруулах үйлдвэрлэлийг өнөөдөр 17 оны хувьд үзэх юм бол 45.9% нь хүнсний бүтээгдэхүүн ундааны үйлдвэрлэл эзэлж байна. 14.7% нь арьс арьсан бүтээгдэхүүн нэхмэл хувцс үйлдвэрлэл эзэлж байна. За 14.5% кокс болон газрын тосны боловсруулсан бүтээгдэхүүний үйлдвэрлэл, 5.1% нь металл үйлдвэрлэл, за бусад гэсэн нь бол одоо ингээд нэг 20% эзэлж байгаа. За энэ дотор мэдээж бол одоо юу гэдгийг нөгөө бий болгож байгаа өртг нь бол үнийн дүн нь бол мэдээж өөрөөр байгаа. Манай Монгол улс тэгвэл үйлдвэрлэлдээ хамгийн топ бүтээгдэхүүнийг танилцуулахад за мэдээж уул уурхай олборлох үйлдвэрлэлийн салбар нүүрс, зэсийн баяжмал, алт, газрын тос гэж байна. За, топууд нь тийм ээ. Боловсруулах үйлдвэрлэл дээр цемент, катодын цэс, металл бэлтэц, бетон, зуурмаг. Хүнсний бараа бүтээгдэхүүн дээр яваад үзэхлээр арх, дарс хамгийн сайн үйлдвэрлэл тийм ээ. Амтад ус, ундаа, жүүс, гурил, шар арга, талх, нарийн боо, малын мах, боловсруулсан шингэн сүв, хуурай сүв. Дараагийн бүтээгдэхүүнүүд нь самсан ноолуур, ноолуурын эермэл, угаасан ноолуур, ноолуурын сүлжмэл идэл, ямааны арьс, боловсруулсан үхрийн шир гэх мэтчлэн одоо энэ бүтээгдэхүүнүүд одоо манай аж үйлдвэрийн салбарын топ үйлдвэрлэлийн одоо топ бүтээгдэхүүнүүд байна. Манай одоо хамгийн их болоод хамгийн сайн тоо ширхгээрээ үнийн дүнгээрээ хамгийн их одоо үйлдвэрлэдэг бараа бүтээгдэхүүн гэдэг. Тэгэхэд хамгийн сонирхолтой нь энэ үйлдвэрлэлийг хүнсний үйлдвэрлэлийг нэг хүнд ногдуулахар үзэх юм бол нэг хүнд 8 литр арх дарс, 26.6 литр шар арг, за 28 литр сүм бүтээгдэхүүн, 8.2 кг малын мах, 13.4 хил талх нарийн боо үйлдвэрлэдэг юм байна гэдэг. Тэгэхээр жилийн хэрэглээ гэж нөгөө жилийн үйлдвэрлэл. Манай Монгол улс нэг хүнд ногдох үйлдвэрлэл тий. Энэ бүтээгдэхүүнүүдийг нэг хүнд одоо ногдуулахар ингэж тооцох юм бол юм байна гэдэг. Тэгэхээр эрдөөсөө нөгөө нэг арх пивны хэрэглээ. Арх пивны үйлдвэрлэл хэрэглээ юмнууд ч юм бол энэ. Одоо ч хүүхд чух мууд орсон тоо юу? Тэгсэн тоо. Тэгэд энийг эргээд 15 наснаас дээш хүмүүстэй шилжүүлээд ирэх юм бол энээсээ өндөр тоо гарч байна тийм. За, ийм бүтээгдэхүүн бид нар үйлдвэрлэдэг юм байна. Тэгвэл юу гадагшаа гаргадаг юм, юу гаднаас авдаг юм. Зүгээр бас нэг 5-5 топуудыг нэрлэе тийм. Экспортын гол нэр төлөвийн бүтээгдэхүүний 2017 онд хамгийн одоо топуудыг жагсаах юм бол экспортод нэгдүгürt нүүрс, зэсийн баяжмал, алт, газрын тос. Малын мах одоо энэ тавд орж ирж байна. Дараа нь хоньны сэмлээгүй буюу самнсан ноос, ямааны угаасан ноолуур, ямааны самнсан ноолуур, тэмээний ноос. За, эдгээр бүтээгдэхүүнүүдийг бид нар гадагшаа гаргадаг юм байна. Түүхийдээ тий. Түүхийдээ. Боловсруулсан одоо нэмэн өртөг шингээсэн бүтээгдэхүүнүүд бол байхгүй гайз. Импорт. Нэгдүгürt бензин. Дизель төлш. За тий, одоо хамааралтай учраас үн нэмэгдээл байгаа тий. За. Гурав дахь дээрээсээ гурав дахь жагсаж байгаа юм. Суудлын тэрэг. 48.9 мянган суудлын тэрэг 2017 онд импортоор орж ирсэн байна. 50 орчим мянга гэсэн үг байна тий. За, дараагийн дөрөв дэх топ нь бол элсэн чихэр. Ургамлын тос,
цагаан будаа, за түүний дараа хуурай сүү гэж орж ирж байна. За тэгэхээр манай хөдөө аж ахуй ямар байгаа вэ тийм үү? Тийм. Гэтэл хуурай сүү сүүний хэрэглээ ягаад одоо хуурай сүү манай одоо импортын гол бараа бүтээгдэхүүнүүдийн 8-д чагсаж байгаа юм бэ? Тэ? 7-д чагсаж байна. Энэ бол өөрөөр хэлгээд маш их анхаарал татсан. Бид нар одоо ер нь цаашлаад энэ хөдөө аж ахуйн болоод энэ мал аж ахуйн салбарын үр шимээ хүртэж чадчихээн үү, чадахгүй байх уу гэж ерөнхийд нэг тоонод ч юм бол энэ дээр бас гарч ирээд яригдах хэвээр асуудлуудын нэг болоод явж байгаа. Бараг ингээд 50,000 импорттой машин орж ирлээ гэсэн тоо байна шүү дээ, тийм ээ. Өнөөдөр манай Монгол юм уу одоо юу гэдэг нь Улаанбаатар хотод тулгамдсан асуудлуудын нэг бол яалтчгийн нөгөө төгчрийн асуудал байгаа тийм ээ. Монгол улсад хичнээн автомашин байгаа юм. Улаанбаатарт тэрнээсээ хитэн байгаа. 900,000 автомашин одоо байдаг гэсэн бүртгэлтийн мөртлөөсөө техникийн үзлэгт бол нэг 500,000 машин хамрагддаг байх. Тэгэхээр энэ өөрөө юуг илэрхийлж байна вэ гэхээр нөгөө хуучин машинуудаа бүртгэлээс асуулахгүй бүртгэлдээр байгаад байна. Ердөөсөө энэ нөгөө нэг мэдээллийн санга шинчилж одоо сайжруулж одоо нөгөө хэрэглээнээс гарцсан автомашинуудаа бол одоо хэрэглээнээс гаргах бүртгэлээс хасах шаардлага бол байгаа. Хөдөлгөөн тийм 400 орчим машин байна тийм. Тэгэхээр энэ 900,000 автомашины одоо бүртгэлээс нь зөвхөн үүсэх юм бол 49.7% нь зүүн талдаа өрвөлттэй. За 50.3% нь баруун талдаа өрвөлттэй байгаа. За Монгол Улсад бүртгэлтэй нийт автомашины 50.6% нь техникийн үзлэгт хамрагдсан гэж. 536,000 автомашин одоо техникийн үзлэгт хамрагдсан бол үүний 70% нь Улаанбаатар хотод. Монгол улсад байгаа бүх машинуудын 70% нь бол Улаанбаатар хотод байна. Тэгээ бид нарын одоо ер нь бол түгээмэл одоо явж байгаа суудлын автомашин л байгаа шүү дээ. Тийм ээ одоо гол төвчрлийг үүсгэдэг суудлын автомашины 72.4% нь өрөө талтай оролт. Гэтэ манай тэгэхээр ердөөсөө манай нөгөө нэг дүрмчин өрөө аль талын дүрмийг баримталж байгаа. Тэгээ суудлын тэргүүд нь өрөө аль талтай. Эн чин өрөө гүйцэж төрүүлэх авхаад самбаа нөгөө саадыг төрүүлж харах гэдэг юмд бол нөлөөлж байгаа шууд нөлөөлдөг үзэл мөн юм. Энэ дээр хязгаарлалтууд тавих хэвээр төр засаг бусад улс орнууд яагаад бодлого хэрэгжүүлж болоод байдгийн. Тэгээ нэг хотын дарга Батбуул байх үедээ эн чин зүүн талын өрөөлтэй машиныг бас зөвшөөрлийн тодорхой боломж хугацааны боломж олгоод юм зах зээлээс гаргая гэсэн бас юу сам төвшүүлсэн шүү дээ шийдвэр бараг гаргасан одоос. Тэгээд энийг хамгийн гол нь тухайн үед ерөнхийлөгч байсан элбэлэрч манай одоо дараагийн сонгуул бас орчихсон учраас ард түмэнд тандж хэлсэн ш Батуул тандж ш ард түмэнд тандж Батуул чамд өөр хийх ажил алах уу гэж тэ өөрөөр түрүүнээрээ зөв тав тэрнээр ард түмэнд таалагдах одоо тийм нүүдэл таалагдах одоо тийм үг хэлдэг ш тэгэж одоо бас үгдэг энэ өнөөдрийн төгжрлийн зүйлээс тавиад байгаа байхгүй бодлого шийдвэр гаргахтаа хүнд хэрэгтэй бодлого шийдвэр гаргах гэдэг нь хүнд таалагдах бодлого шийдвэр гаргах гэдэг нь гэдгийг наад захын жишээ тухайн үедээ тухайн шийдвэрийг гаргачихсан байсан бол өнөөдрийн нөхцөл байдал яг ийм байх байсан үү? Өөр болно шүү дээ. Одоо ингээд орой удаан цаг 3-аас 4 цаг үжирэнд орохгүй шүү дээ. Тэгээд энэ дээр одоо ингээд эргээд ярихлаар яадгүй дийлэнх орж байгаа машинууд нь 80-90% нь Япон, Солонгос байна шүү дээ. Тэгэхээр чи ойлгомжтой 10-аас дээш жилийн нас жилттэй Япон, Солонгос тэргүүд орж зүүн тал буруу талд оруулалтын машинууд орж ирж байна гэхлээр үн маш хямд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо юу гэдгийг жилээр нь хурд дээр нь хязгаарлалтууд татварын бодлого явуулъя гэхлээр нийт иргэд юу гэж байна вэ? Ядуу хүн машин унж болтгүй мүү гэж хүмжлээд байна шүү дээ. Гэхдээ эн чин болон болохгүй гэсэн асуудал ертөсөө биш байхгүй тий. Зохицуулалт бол зайлшгүй шаардлагатай. Тэгээд нөгөө насжилтаар нь ярих юм бол ертөсөө манай Монгол улс 536,000 машин үзлэгт хамрагдсан гэж байгаа бол түүний 422,000 10-аас дээш жил
ашиглагдсан автомашинууд байна. Монгол улсад өнөөдөр явж байгаа хэрэглээнд байгаа автомашинууд бол дийлэнх нь хуучин буруу рүүлтэй ийм машинууд байна. Насчлан дуусж байгаа. Насчлан дуусж байгаа. Өөрөөр хэл хаягдл болох ч байгаа. Тийм, тийм, тийм. Энийг дагаад яаж ийм вэ гэхээр нөгөө нэг одоо хаанч очсон бэ? Машин засварын газрууд хичнээн түгээмэл их байна уу, тийм ээ. Тэгээ энэ маань өөрөө машинтайгаа ч холбоотой, за мэдээж нөгөө замтайгаа ч холбоотой. Тэгэхээр нөгөө олон нөхцөл байдал нэг дороо цуглахаар юу болж ийм вэ гэхээр эрдөөсөө энэ машины энэ бизнес, тийм ээ? Өөрийн засварын засвар үйлчилгээний бизнес цэцгэлж байгаа маань өөрөө ердөөсөө бид нарын энэ хэрэгжилж байгаа машин, явж байгаа зам бүх юмтай холбоотой. Тий. Тэгээ өөрөө жолооч нарын өөрсдөө жолоодлогын ур чадвар, тий. Оо, тий. Хоёулаа нөгөө зам тээврийн ослыг ярих юм бол өөр амар тоонууд гарч ирэн шүү дээ. Жилд чинь зам тээврийн ослыг гарч ир. Монгол улсын тээврийн салбар гэдэг энэ танилцуулга дотроос харах юм бол яг энэ автомашины төрөл, тоо, зөвхөн машинч гэлтгөө одоо тээврийн салбарын бүхий л үзүүлэлтүүд байгаа. За түүн дотор бас энэ ослын мэдээлэлүүд байгаа. 92,000 ослын шинж чанартай дуудлага ирсэн гэж байгаа. Дуудлага. Жилд үү? Жилд. 92,000 гэдэг чинь одоо энэ сардаа орох юм биш үү? 2000 гаруй дуудлага ирд юм шүү. За 22,000 автын чанартай тийм осол ирснээс бас хүнд ослог зөндөө байгаах тийм ер нь бол амнастай холбоотой энэ автын ослоор ер нь өдөрт бол дор хаяж нэгээс доош хүн насвардаг гэсэн тоо тийм бас гарч байгаа шүү дээ. 2017 зам тээврийн ослын шинжтэй 92,000 дуудлага ирсэн байгаа. Үүнийгээ зам тээврийн ослоор бүртгэсэн нь бол 36,500. Тэгэхээр энэ хоорондоо бас үзүүлэлтүүд нь юу вэ гэдгийг нягтлж харах хэрэгтэй. 92,000 дуудлагын 88,000 нь бол Улаанбаатар хотод. Улаанбаатар хотоос ирсэн байна. За тэгээд Улаанбаатар хотоос зам тээврийн ослын шинжтэй ирсэн дуудлагууд гээд дүүргээр нь бас ингэж ялгасан байна. Тэгэхээр дүүргээр нь үзэх юм бол Баянзүрх дүүргээс 22,500 дуудлага, Баянгол дүүргээс 17,000, Сүхбаатар дүүргээс 15,000, Сонгон хайрхан дүүргээс 13,000, Хаанул дүүрг, Чингэлтэй дүүрг гээд ингээд дүүргүүдээр нь ялгасан нь өөрөө эргээд уг нь байршлаар нь үзэх юм бол хаан аль уулзвар дээр зам тээврийн ослууд болоод байна гэдэг. Тэгээд цаашаа 36,000 нь бүртгэгдсэн одоо хэрэг болж явсан байна гэдэг чинь энэ хоёрын хоорондын зөрүү нь нөгөө жолооч нар хоорондоо тохиролцоод явсан байна уу? Наан нь буцаагдсан байна уу? Ямар шалтгаанууд байна уу гэдгээсээ ахуулаад нөгөө даатгалын үйлчилгээ чи одоо хүртэмжтэй байж чадчихна уугүй юу гэдгийн хяналт нь уг нь бол бас энэ тоон дээрээс гарах боломжтой байна. За тэгээд энэ ослуудын гарч байгаа шалтгаан нь өөрөө юу вэ гэхлээр ердөөсөө 88% нь бол мөргөлдөх. Тэгээ хоорондын зайгаа бариагүй байх. Нөгөө замбраагүй яваад байгаа хүмүүс чинь хурдаа хэтрүүлээд, тийм ээ, хоорондын зайгаа байхгүй, игнээ байраа зөв эзлэхгүй гэсэн ослууд чинь манай дээр ердөөсөө байнга гарч төгрөл төжрөл үсэх юм бас нэг шалтгаан болоод байна. Ноцтой ослуудыг хэлэх юм бол 2017 онд 5219 хүн амнаас эрүүл мэндээрээ хохирсан байна. Үүнээс энэ дотроо 507 хүн зам тээврийн ослын улмаас одоо амнаасаа алдсан байна гэсэн. Тэгээ 507-оос одоо хүүхдийн тоон хэд вэ? 55 хүүхэд. Одоо насны хүүхдүүд үү? Тийм. За, зам тээврийн ослд өртсөн хүүхэд бол 920. 920 хүүхэд өртсөн. Нас орсон 55. Нас орсон 55 хүүхэд. 10 хүүхэд байна тийм. Ер нь Монгол улсыг ерөнхийдөө аваад үзвэл эрүүл мэндийн хувьд 2017 оны хувьд үзэх юм бол эрүүл мэндийн байгууллага 3338. За үүнээс төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллага 377, хувийн хэвшлийн эрүүл мэндийн байгууллага 2961. За яаж ийм нөхөлтөр энэс одоо нөгөө нэг бодлогочин гараад ирж байна шүү дээ, тийм ээ. Ердөөсөө иргэд өнөөдөр төлж байгаа эрүүл мэндийн даатгалын дэвтрээрээ үйлчилгээ хийнээс авах юм. Төрийн байгууллагаас л авна шүү дээ, тийм үү? Төрийн эрүүл мэндийн одоо төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллагаас авна. Гэтэл хувийн хэвшлийн эрүүл мэндийн байгууллага ийм олон байна гэдэг чинь төрийн эмнэлгийн хүртээмж бага байгаа учраас тийш нэг
хувийн байгууллагууд руу яваад байна. Төрийн одоо юу гэдгийг үйлчилгээний төрлүүд нь бага байгаа учраас хувийнх руу бас яваад байна. Иргэд иргэд эрүүл мэндийн даатгалын хурамжаа төлж байгаа ч гэсэн иргэдийн карманаас маш их мөнгө гараад байна гэсэн одоо тоон үзүүлэлт чинь энэ дээр харагдаж байгаа маа. За улсын нэгдсэн төсвийн зарлагад эрүүл мэндийн одоо зардлын эзлэх хувь нь бол 7.5% та байгаа. Тэгэхээр энэ 7.5%-ийг бусад улс орнуудтай харьцуулах юм бол манай улс орн иргэдийнхээ эрүүл мэндэд хэдий чиний анхаардаг юм бэ гэдэг чинь гарч байна. За нэг совилогчд ногдох хүн гэхэлэр 259, нэг их эмчэд ногдох хүн 293 ингээд бараг ингээ 300 хүн бол нэг совилогчд ногдоод байна гэдэг. Өдөр болгон нэг хүн өдөр болгон тийм. Одоо гэхдээ энийг бол ердөөсөө эргээд нөгөө улсын хэмжээнд яригдж байгаа учраас эн чин нөгөө хотод байгаа хүмүүсийн ачаалал одоо нийт хүн амын 50-аас дээш хувь нь Улаанбаатар хотод үрээ төвлөрсөн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эн чин нөгөө нэг хотын суурьшны улс орны бүсийн бодлого энд бол дахиад эргээд яригдах асуудал. Яагаад одоо хотын төвлөрлийг яаж багасгах, өнөөдөр үүсэт байгаа нөхцөл байдлыг яаж одоо бодлогоор зохицуулах вэ гэдэг. Хэдийгээр үндсэн хуулиар одоо юу гэдэг юм би хаанч амьдрах эрхтэй гэж яригдж байгаа боловч өнөөдөр миний эрх бусдын эрхээр хязгаарлагддаг гэдэг юмыг маш сайн ойлгож төрийн бодлого зохицуул зайлшгүй байх шаардлагатай. Ягаад бусад улс орнууд зохицуулаад болоод идэв? Ягаад тэнд хин нэгэн би хаанч амьдрах эрхтэй гэж явдаггүй төрийнхөө бодлогод одоо зохицоод яваад идэв? Америкт очих терэ би бас одоо тэр хотод оршин сууж байгаагийн хувьд, тэр хотод амьдарч байгаагийн хувьд тэр хотын татврыг төлдөг штт. Тэ? Америк төлөд болж байгаа юм ягаад Монголд ирэхлээр болохоо байчдгийг тийм ээ. Тэгэхээр энэ бол эргэл нөгөө нэг бас мэдлэг мэдээлэл за тэгээ төрийн зохицуултуудын асуудал байгаа. За тэгээ төрөний битэрийн ярьжсэн яриалуу эргээд ороход өвчлөлийн төрлүүд нь ингээд бас энэ мэдээлэл дээр байдаг. Тэгээд ер нь монголчуудын өвчлөл нь өөрчлөгдсөн юм уу, өөрчлөгдөг юм уу? Нас орж байгаа хүмүүсийн одоо нас оролтын шалтгаан, өвчлөлийн одоо шалтгаанууд нь хэр өөрчлөгдөж байгаа юм гээд. Зүрх, судас, илэг, бүр дотрын өвчнүүд бол маш их байдаг. За хавдрын өвчлөлүүд маш их байдаг. За бас нэг сэтгэл имзэглүүлсэн мэдээ бол манай энэ эрүүл мэндийн салбарын статистик дээр бас гардаг. Нөгөө амиа хорлолтын мэдээ гэж байгаа тийм ээ. Бас дэлхийд гуравт орсон шүү дээ. Тэр сүүлүүд их өсөж ахшгүй нэ амиа орлох. Үгүй яг өссөн ч бол биш. Ер нь бол яг ийм байсан одоо ингэдэг өсөл бууралтууд бол тодорхой хэмжээ. Жилдээ 400 орчим хүн. Одоо 450 байна. 450 байна. Амиа орлох гэсэн юм мэдээлэл одоо. 450 тэгээд тэр тоо маань өөрөө нас хүүсээр ялгагдаж гарч ирж байгаа. За сүүлийн 10 жилийн судалгааг бол гүнзгийрүүлсэн судалгааг бид нар бас гаргасан. Тэгээд түүн дээр яаж ийнө гэхэлэр за 20 цаг тутамд нэг байгаа юм байна. 450 гэдэг чинь. Хүн амын бүтцээр нь үзэх юм бол 100 мянган хүнд оногдох бөгөөд одоо юу гэдэг нь хүн амын бүтц залуу бүтцтэй юм уу одоо өгшин бүтцтэй юм уу гэдэг юунаас шалтгаалаад улс орнуудын хооронд нь жагсаасан чинь за Монгол улс 35 наснаас доош залуучууд одоо хүн амын дийлэнхийн нийцэлдэг. За тэгээд нөгөө амиа хорлож байгаа хүмүүсийн дийлэнх нь бас одоо ингээд 35 наснаас доош залуучууд тэр дотроо 80% нь бол 80-аас дээш хувь нь яг эрэгтэй хүмүүс байна. Тэнгүүд чи энэ чи өөрөө эргээд нөгөө нэг нийгмийн эрүүл мэндийн асуудал болоо явчиж байгаа байхгүй. Эмэгтэйчүүд бол охтуудын насыг үзэх юм бол ерөнхийдөө дийлэнх нь нэг 12-оос маш эрт эхэлж байлаа 8 наснаас эхлээд 16 яг нөгөө анхны дурлалч байдаг юм уу анхны одоо тэр нэг өсврийн насны те шилжилтийн нас өөрөө их залуужаад байгаа шүү дээ. Яг тэрнтэйгээ холбоотой тэр сүүлийн 10 жилийн тоог үзэх юм бол тоо нь өссөн болоод нас нь эмэгтэйчүүдийнх одоо жоохон урагшилж ирсэн. За залуучуудынх бол тоо насны зөрүү байхгүй. А гэхдээ тоо нь бол ерөнхийдөө өсөд ирчихсэн байгаа. Тэгэхээр энэ өөрөө юу илэрхийлж байна вэ гэхээр эрэгтэйчүүдийн энэ бухимдсан байгаа юм уу тухайн одоо асуудалд шийдвэрт одоо гарц хайх альва одоо тулгамдсан асуудлыг боловсруулах тийм ээ тэр бол жоохон дутмаг байна. Бид нар хар багаас нь л хүүхдүүдийг эрэгтэй хүүхдийг заа чи өөлж болохгүй заа чи ир хүн заа чи гэр бүлдээ тэжээх ёстой ир хүн ноён нуруу гэдэг ч юм уу тийм явж гарна шүү гэх тийм явж гарна шүү гэсэн нэрээ хизээ одоо ир хүн юм ялцраа байсан гэдэг ч юм уу тэгж сургадаг. А гэтэл охтууд бол тэгэл нөгөө уйлдаг, гээжтэй хилдэг, автаа хилдэг, ховлдог, тайвширж яах вэ? Тайвширдаг, нулимсараа дамжуулаад гаргачихжээ.
одоо эмгтээчүүдийг авд үзэх юм бол бүр болохгүй л одоо юу гэдэг нэг лам бүү дээр очиод лам бүү чи өнөөдөр одоо сэтгэлзөөч болчиход байна шүү дээ багвал тий одоо за ийм юм чинь болохгүй нэм нам засал хийчихээд одоо нэг ёсны сэтгэлзөөч ирэлхийлээд байна тий гаргаад байна а гэтэл эргэтэйчүүд яадаг вэ гэхэлэр ердөөсөө тийм гаргах арга зам байхгүй байгаа учраас мухурцчаад байгаа учраас жоохон ингээд буруу сонголтоо хийгээд байна удаа гэсэн л тийм юм ер нь сэтгэлзөө мэрэгжлийн сэтгэл судлаач гэдэг юм маань ягаад өнөөдөр ямар нэг асуудал толгомдлаа гэхэд лам бүдэр очиод байгаа. Ягаад нөгөө мэрэгжлийн сэтгэлзүуч гэдэг юм маань мэрэгжил маань ягаад хөгжихгүй байгаа гэдэг чинь бас ярих л асуудал. Тэгэх юм бол бид нар одоо гэр бүл салалт жишээлбэл наад захын жишээ тийм ээ. Ягаад одоо ингэдэг нийгмийн бухимдалч гэдэг юм уу? Энэ болгон чинь нийгмийн депресс тийм ээ. Сэтгэл гутрал гэдэг болгон чинь ууг нь бол зүгээр нэг лам буугаар шийдэх асуудал биш. Харин сэтгэл судлаач буюу одоо мэрэгжлийн байгуулгын мэрэгжлийн хүний зөвлөгөө болоод эмчилгээ шаардлагатай байдаг. Тэ энэ бол хөгжүүлэх салбар мөн үү? Тийм ээ. Одоо энэс хагад болоод одоо сэтгэл зүйн сэтгэл судлаачд бол ийм байдаг бол энэ их хөгжүүл энэ салбар бол нэлээ тэ цааш ирээдүйтэй гэж харагдаж байна. Ер нь сэтгэл гутрал их байна гэж анзаарч байна тэ. Тийм их. Тэгээд дээрэс нь манай нөгөө нэг сошиал хэрэглээ гэдэг ирэхлээр маш их бухимдуулсан хэрэглээ, маш их тийм маш нээлттэй замбраагүй хэрэглээ байгаад байгаа юм. За баярлалаа. Таны одоо энэ ажил тавьчих. Энэ бол одоо үнэхээр олон шийдвэрийн суурийг одоо ингэ тавьж өгч дээ. Тэгээд энэ суур судалгаа бол үнэн бодиттой одоо байж ээж тэ. Зөв шийдвэрийг гаргахад том дэмжлэг олон тэгээд танд одоо өнөөдөр үйлсээсэн талархлаа. За нэвтрүүлэгтээ урж оролцуулсанд баярлалаа. За. Синдин инхват контрол комендатор нэвтрүүлэг завг гараг бүр 20 цаг 30 минут.